Яа. Одоо эхлэх чинь да. За сум маа бэлдээ. Оо мага би юм шиг юм. Надад одоо их юмнууд байна. Их лаглаг сайн юмнууд байгаа болохоор би гайгүй хаа гэж өөрийгөө бодож байна. Та нар бол ер нь Night and Wars тэгэхэд тоглодог ер нь коммент хэсэг дээр бичээд өгөөрэй. Би бол тэр чинь баян ингэж хараад өгнө. За эхэлсэн. Балраад эхэлсэн. Аюул эхэлсэн. Одоо ер нь балраад эхэлчлээ дээ ер нь. Яа яа үхлээ би ер нь үхэх гээл энэ да. Би ер нь үхэх гээл энэ л да. Басаад байнга хүчээд хүн тодорхойлдог. Хүч байгаа нь тодорхойлдог. Хүмүүс нэг ямар ч юм байл гэж нэг бодож байна. Үгүй. Энэ надад бол үнэн хэцүү. Too hard. So hard. Oh my PC god. Бич бич. Йой. Энэ гал руугаа ихгүй бол миний уц гацаад байна. Йой. Ингэж зовлонгоос салах гэж. За за. Йой, одоо нэг юм хүүхдгүй 90 өдөр болгоод үзчихэв юм яа. Зовлон зовлон гэж юм. За одоо ингэж мод ухаад миний уцбар гацаад өгөх бах та. My god. Надад энэ хэр их зоос байгаа бол бодчих. Нэр итгэх шүү. Та нар Among Us тоглож байсан уу? Би дээр үед тоглож байсан. Гэхдээ тэр утас маань алга болсон. Хоёрдугаарт Among Us үе таталсан. Among Us уу. За. Тэр ингээ Among Us сооч идэвсэн. Угаасаа ч би тийм 2D зурагтай тоглоомд нэг дуртай биш болохоор тоглохоор болсон. 3D зурагтай гарсан тэрийг ингээ тоглож үзсэн. Ой гэж хэлэх байсан. Тийм. Нэр боросгүй. Фарм маань бараг л болчлоо доо. Бараг л гэж нэг л дотор доо. Нэг нь бас тэрийг авах. Та нар Roblox дээр Squid Game тоглож байсан уу? Би тоглож байсан. Ой яагаа. Гэтэ би тэрний би тоглохгүй заяа. Зүгээр л нэг юу байсан. Сонир байсан. Тийм байсан болохоор би бол дургуйч гэж би албаар дургуй байгаагүй. Зүгээр л гоё байгаагүй юм даа. Тийм үү. Энэ бол тэмлээс уухаа би тоглохоор байсан. Одоо хэдэн өдрийн дараа боллоо. Яа, би хэдэн жил хичээлтэй хэдэн сарын мөрөөдсөн гэж бодож байна. Хүүхдгүй 99 өдрийг Миний веб харалт. Баахан чист онгойлгосон баахан. Yes, өнөөдөр зүгээр би л хангах гэж тэгвэл яа. Йоо, миний бүр мөрөөдлийг би 99 удаа болчих шууд бичлэгээ бүр идэв бодох. My god. Йоо, миний хүсэн хүлээжсэн зүйл болчих байна. What? What? Харсан. Тэсээ зургийн дараа авчихгүй лээ. Та нар харсан уу? Би л харсан. Үл дээр оолж ирсэн аль болцсон. Oh my god. Та нэр Sniper Bulls гэж тоглоом тоглож байсан. Манай найз тоглоод идэв. Би бүр ойлгохгүй. Би оронд нь Hyper Shot тоглодог. Hyper Shot-оор би бол 150 хэдэн kill тэй, нэг дээдэлтэй би бол бас би бол нэлээд lag тоглодог. Би тэр Hyper Shot-оор нэг бичлэг хийнэ. Утахгүй. Тэнгүү та нар бол намайг ойлгоч. Фүү гэл нүч алмаарнаа. Тэгтэл чин бүр амар тоглоно. Тэгэд ее. Би анх удаа энийг энэ чи юу вэ? Энэ хоо шүлтэ олоо уучуулгаж үзэж юм тэгэхэд одоо хийж үзээгүй юм бүр хийж шít. Хийж үзээгүй зүйлийг хийх бол хийж өөр хийж үзээгүй зүйлээ ч хийж юм байна давхар. Nice shot гэж. My god гэмээр байна да. Над нэг хийж үзээгүй юм байгаа. Аа гэж бол танд юу л гэдэг газар юу л гэдэг газар бараг л газарлцсан байх гэж л би бодож байна. Night in the Forest дээр нэг ч glitch ашиглаж үзээгүй. Яг уу hack ашиглаж үзчихсэн. Тэгээд бандуулж яасан. Би тэрийг нэг тоглоом байт юм аа. Бандуулсан хүмүүсийг хардаг тоглогчдуудыг харуулдаг. Тэгээд хонгийн хараарай. Тэгээд 2 хоногийн дараа л болох юм байна да. Яа миний мөрөөжсэн юм болох чинь. Ее бас энэ болох чинь. Ее. My goodness to мэдхгүй. Яа энийг бүр амар их болгосон байна гэж та. Ингээд зураг авчвал хүмүүс идэх болов? Итгэх болов? Гэж яг тийм ойлгоод байгаа. Оо. Би ч энийг зургийн дараа авч. Өө энэ хараа энэ хоёр байж болдсон байх гэсэн тийм зураг дарч. Аа ханаа. За дарчлаа. Яа одоо хүмүүс ингээл энэ хоёр болж болд юм уу гэл. Ингэж тал нь байж болд юм уу гэж бодно да. Бодох бахтай. Та нар ер нь Warlock хийж чаддаг хүн байгаа юу? Бодод байгаа л та гэхдээ би бол Warlock-д нэлээд сайн. Тийм. Энэ нэг Warlock бичлэг хийнэ. Warlock бүр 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 харуулж байгаа тийм. Яа. Одоо эхлээд энэ Night in the Forest бүр тулгаатах юм. Миний бас бүр алмаз захлааралт алж ийн төхөө. Йоо. Ер нь болох ч эдийг бүгдийг хийчих үү. Тэр бүгдийг шатаачих уу. Яа бүх юма тулгаж тулгаж баг энэ минь хоёрыг энийг баг 3 дахь удаа 3 4 дахь удаа л энэ чи хөрөөг авч үзэж байна. Энийг бол бараг л анх удаа 2 дахь баг 2 3 дахь авч үзэж байна. Энийг бол зөндөө авсан. Энийг ч гэсэн, энийг ч гэсэн, энийг ч гэсэн. Алиг класс толбосгосоод хойшол авч үзчихсэн. Яа. Гэхдээ би айлын классгүй очиж байхдаа 254 өдөр болгосон гэж бодлоо. Би тэрнээс хойш нөгөө нэг мод нөгөө чавчаад байдаг тийм нөгөө эхлэхдээ гүйт сайх гүйт X-тэй эхлэхдээ эхлээд байдаг классыг чинь би аваад макс нь тулгаад тэнгуүтлээ 1-ээс 5-ыг унгаадаг. Тэнгүүл тэр нэг мон жижигхэн модноос 5 тийм юу мод унгаадаг. Тэнгүүтлээ бүр oh my god. Эхлээс бүр айж. Хоёр үүр унгаадаг бас. Тэгэхээр зөөж зөө. Ингийн том мод хоёр мод тулгаад гэхээр хоёр жижигхэн мор миний хувьд тэгэхээр чи хоёр том мод гэсэн юм шүү. Оо. Оо. Аа. Би нэг бодож үзээгүй юм шүү дээ. Яг би 250 өдрөө 254 өдрөө би A no A аф аф тийм бейс хийлгүүгээр бүрэн өөрхийн хүч чадлаар хийсэн баггүй юу. Энийг нь бүр ингэж энэ хоёр нь бүр хоёулангийн гээл тэнгэр рүү явуулдаг байлаа. Энийг нь зур галын гээл гээл явуулдаг байлаа. Энийг Тэгэл энэ энэ бороо харуулж байгаа юм шиг энийг ингээд оруулдаг байлаа. Тэгдэг байлаа да. Гэхдээ энэ байхгүй, бас энэ байхгүй, бас энэ байхгүй, бас энэ байхгүй, энэ байхгүй, энэ байхгүй, энэ байхгүй, энэ байхгүй. Үу цагтаар. Зү Strong X-тэй гараал тэгдэг ус. Зовлон гэж аймаар зовлон шүү. Зовлонгийн араас зовх биш. Баян зовоо. За битгүй юу ч яриад байгаа юм. А тийм л. Хүүхд тэнд. Чи яагаад энд байж идэв өө? Би чамайг буцаад хорчих шүү. Мэдүү? Яв. Явчих. За нууц яар энд нууц яар гинт хэцгээе. Саяны хүүхэд баг хагтай юм шиг байна. Dino Kid. Хагтай Dino Kid юм шиг байна. Бараг. Би тэгж бодож байна. Амар байна. Я тэр хүүхд лөө хагтай хаа Dino Kid хагтай болсон юм шиг байна. Дээр үе тэр Dino Kid бол Skin Walker гэж ярьдаг гэсэн тэр нь болоод одоо бүр хагтай Dino Kid болчихоо. Яана. За за дараа бичлэгээр уулзъя.